Морьд монголчуудын мөнхийн өмгсөл. Хурдан хүлгийн эзэд хосуур сойсны андууд эрхэм үеж та бүхнийхээ өдрийн амгалан айлтгая. Тодмогны подкастын маань ээлж дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Бид энэ удаа хурдан моринд давмгаа тохиолддог эмгэгүүд болох одоо хурдан морин одоо хөлний эмгэгийн талаар тэр дундаа өнчин өсний бэртэл гэдэг эмгэгийн талаар хүрэхээр бэлтгэлээ. Тэгээд манай баярчд одоо уулзаад ярилцж хахад хамгийн их асуудаг зүйл бол одоо морины хөл тоглолчлоо яах вэ? Ер нь яасан дээр вэ хатгуулчлаач гэдэг юм асуултуудыг түгээмэл бие биенээсээ асууж байдаг. За сэтгүүлч надаас ч асууж байдаг. Хурдан морины группүүдийг ажиллаж байхад бол одоо хурдан морьтой холбогдлолтой элдв төрлийн эмгүүдийг оруулаад бие биенээс их заавар зөвлөгөө авч яадаг. Тэгээд бид бол та бүхэнд яг мэрэгжлийн эмчээс аль бие усны одоо зөвлөмжүүдийг хүргэж байгаа, цовруулаар хүргэж байгаа та бүхэн харж байгаа бох. Энэ удаа бол бид нар Монгол ветеринарын бас байгууллагын малын хэмж Цэрэнд оржийг бас студид урьж авчирч одоо хурдан морин давмгаа тохиолдог эмгэг болох хөлний бэртлийн талаар зөвлөгөө авахар бэлдсэн байгаа. За тэгээ бидний урилга хүлээж авч хүрэлцээрсэнд баярлалаа. Баярлалаа. Тэгээ сайхан зусч байна уу? Сайхан зусч байна. Сайхан зусч байна уу? Сайхан надлаа. Сайхан. За тэгэхээр та тэр өмнө нь ярилцчихсан. Таны тэр өмнө нь ярилцлагын яг төгсгөлт хэлсэн үг би одоо ч гэсэн айгүй маш сайн сандаг. Уучт маань хурдан мориндоо их хайртай. Одоо миний хайртай хүлэг гэж ярьдаг. Үнэхээр л тийм хайртай юм бол ямар нэгэн эмгэгтэй бол уралдуулахгүй аваад үлдэх сэтгэлийн тэнхээтэй байх хэрэгтэй шүү гэж би уучтаа ч андаж хэлдэг юм аа. Одоо ч гэсэн дамжуулаад хэлчихье. Тэр хэлжээс үг одоо минийс намаас гардгүй юм л та. Тэгээд таныг бас энэ олон хайртай хүлгээ олон уучт хайртай хүлгээ бас элдвэг эмгээс олон жил уралдуулахад бас зөвлөх болоо одоо туслах болов гэж тантай бас ярилцгаар згсэн байгаа. Тэгээд энэ удаа нэг хамгийн бас хөлний гэмтлээс эхлэе те. Ер нь одоо уралдааны моринд ямар төрлийн эмгэгүүд одоо хөлний эмгэгүүд давмгаа байдаг юм бэ гэдгээс эхлээд та ярьж өгч манай шүү. За тэгээд юуны өмнө нийт Монголынхаа уяачтай баян наадмын мэндийг хүргье. Тэгээ олон сайхан хөлөг хайрагдаж төрүүлсэн байна. Уяачт маань ч гэсэн баярлсан байгаа. Миний хувьд бол 2002 онд малын эмнэлгийн сургууль төгссөн. Тэрнээсээ хойш Монгол ветнет гэх төрөн бас байгууллагад малын эмчээр ажиллаж байна. Тэгээд 2002 он 3 онд бол 2001 он 2 онд бол манай байгууллагын яармгийн дэнжтэр морины комист ороод ажиллаж байсан. Тэгэхэд бол шингээ алдах, бахардах гэдэг эмгэгүүд нэлээд тохиолдод тэн дээр нийтдээ нэг 200 гаруй адуун тэмцэлгээ хийсэн байдгийн. Би бол 2002 онд нь оролцож байсан. Мөн энэний хажуугаар адуун хөл гэмтэл одоо согог шүрмэл шанцны гэмтсэн доголцсон юм адуу бас үзүүлж харуулж ингэж байсан. Тэгээд бид тэр болгоны бүртгэж тэмдэглэж ингэж явж байсан байгаа. Тэгээд ер нь бол 2002 оноос хойш хурдан мөрний сургалтын семинарыг Америкийн нэгдсэн улсын малын эмч Том Жорнс, Johnny Hafner гэх малын эмчнэр ирж биднэрт анх одоо Монголын малын эмчнэрт сургалт зохион байгуулж ирсэн. Тэрнээс хойш бид энэ жил бол 21 дахь удаага зохион байгуулах гээд энэ сарын одоо 27, 28, 29-нд зөвхөн малын эмчнэрт зориулсан сургалт байдаг юм аа. Тэгэхээр энд ингээ оролцдог. Ер нь 21 аймгийнхан бүх малын эмчнэрт адууны доголын талаарх хичээл сургалт нэлээд зохион байгуулж явсан. Мөн уяачтад ч бас тодорхой хэмжээгээр сургалтуудыг зохион байгуулад ингээ явж байсан. Тэгээд одоо 2000 тэр оноос хойш одоо би өөрөө юу адуунд илүү сонирхолтой учраас илүү ингээ ажиллаж байхад бол мэдээж нэг уйж байгаа адууч илүү хөл дээр ачаал авж байгаа. Ачаал авж байгаа учраас адууны доогол бид нэг ерөнхийн нэрээр л явж байгаа шүү дээ. Адууны доогол гэдэг л ганцхан нэрээр явж байгаа. Тэгэхээр доголж байгаа шалтгаан нь бол маш олон төрөл байгаа. Мэдээж механик гэмтээс болж байгаа шалтгаанууд байна. Ачааллаас болж байгаа шалтгаанууд байна. За ямар нэгэн шархны гэмтэл бэртээс болж байгаа шалтгаанууд байдаг. Тэгээ зарим тохиолдолд удамшлих, ясны гэмтэл гэдэг энэ дотроосоо тэгээд анатомосоо ярих юм бол ясны гэмтэл, булчингийн гэмтэл, мэдрэлийн гэмтэл тийм ээ. Энээсээ болоод адуу доголж байгаа юм баггүй. Тэгээд тэр шалтгааны дээгүүр доогол гэж дээгүүр доогол манайхных нь л одоо дээгүүр доогол гэж ингээ яриад байгаа. Ер нь зүгээр л доогол гэж нэрлэхэд болно л да. Доголыг гол тодорхойлоод хэлчих юм бол адуу хийвэн бус гიშгэж байгааг л доогол гэдэг ч байгаа шүү дээ. Хийвэн бус л гიშгэж ивэл энэ доогол гэж нэрлэнэ гэж байна. Тэрнээс одоо дээгүүрээ доголоод хараад хэлэхэд тэр төвхтэй хэцүү. Хараад хэлэхэд. Тэгэхээр заавал тэрийг барьж үзэж ээж нэг бүрчлэн яс шүрмэл шанцыг барьж үзэж шаардлагатай гэж үзэх юм бол эхо ашиглах хэрэгтэй болно, эрентгийн аппарат ашиглах хэрэгтэй болно. Тэгжээж тэрний оншийг ихтлүү баталгаатай болгоно. Тэрнээс хойш ерөөсөө барьж үзэхгүйгээр харангуйтаа энэ дээгүүрээ доголцоод дуу. Энэ доогоороо доголцоод дуу гэж хэлэх ямар ч боломж байхгүй. Заримдаа бас манай адуу их сайн мэддэг улсууд шууд хараал дээгүүрээ доогоороо доголцсон байна гэж хэлээд байдаг. Тэгээд тэр болохоор хэцүү.
Бидний хувьд бол туурайн багж, туурайн бах, туурайн хутга гэд хамгийн ихний энэ хоёр багжийг ашиглан тэгээ гол нь бидний онш тогтоож байгаа юм бол ерөөсөө мэдлэг, дээрэс нь хүрэлцэх хэрэгтэн гар байна. Тийм ээ. Тэгээд энэ гараараа барьж үзнэ бас харах хэрэгтэн байна. Энүүгээр хараад хавцсан байна уу? Тэрийг харж чинь, хийм бус гიშгэж гэнэ үү? Энийг олоо харж чинь. Дараа нь нөгөө хөл дээрээ барьж үзээд эмзэглэж гэнэ үү гэдгийг барьж үзнэ. Тэгэхээр гадна талаас одоо ингээд одоо энэ зүгээр бид нар ингээ хоёр их харуулъя. Энийг харах юм бол гадна талаас нь зүгээр л юм яс туурай байна. Арьс байна. Ингээл ийм л юм харагдана тийм ээ. За бид монголчуудын хувьд бол нэр ус олонтой байдаг учраас ингээл саг нүи бэрвхий байна. Туурай байна ингээ явчих. Энэ дотор ихэд туурайны үе гэж бий. Тэр туурай үеийн дээр 3 яс бэхлэгдэж байгаа юм байна. Энэ цаатлаа бид нар өөрсдөө мэдчихэж бас энэ доголын оншийг тогтоохгүй хэцүү. Тэгээд ер нь би өөр Америкт очиод мал эмнэлэг зөвхөн адууны чиглэлээр ажиллаж байгаа малын эмнэлэгтээ очиж нэг сар гарan болсон юм. Тэгэхэд бол өдөртөө нэг малын эмч нэг 30-40 адуу үзэж байгаа. Тэгэхэд тэн чинь янз бүрийн л өвчин эмгэгтэй адуу орж ирж байгаа. За энэ дотроос зарим нэг бүр онцгой л доголын чиглэлээр мэрэгсэн улсууд байна. Тэгээ тэр үнтэй би зүгээр ярьж яхад бол гэжсэн байхгүй. Адуу доголцсон байгаа ихт 80 адуу доголцсон байныг оруулж ирээд үздэг бүх аппарат тэр байтугай хөлний MRI байна. Зөвхөн хөлний MRI. Тэрийг энэ төр оруулж ирээд үзэж яхад л үзээд 100 адуу орж ирэхэд тэрний 80 л яг энэс болохгүй байна гэдгийг тогтоож чадна. 20-ыг нь бол тогтоож чадахгүй. Мэдхгүй зүгээр багцаагаар энэ байж магадгүй л гэж тавьдаг. Бис 100% онш тогтоодог юм бас хэцүү. Тийм учраас энэ малын эмчил байгаад байгаа бүгдийн чад мэднэ гэсэн юм бас. Заримдаа энэ адуу болохоор би нүгүрийг үлэхэд адуу их төвөгтэй онш тогтоох, төвөгтэй хэцүү өвчин юмыг онш тогтооно гэдэг. Тэгэхээр энэ дотор байгаа бүх нарийн ширхийг анатомиуд маш сайн мэдэж ээж тэгээд тэнд нэмэг байна уугүй гэдгийг илрүүлж ээж л яана. Тэгэхгүй нэг жоохон эвгүй болоход л адуу тэн дээр эмзэглээд доглоно. За адууныхоо өөрийнхөө онцлогоос хамаарна. Зарим адуу гүргэр адуу байдаг. Одоо хүнтэй адилхан шүү дээ. Ингээ бариад үсгээр үнэхээр эмзэглэж яддаг. Шүрмэс нэг үнэхээр эмзэглэж яддаг. Тэгсэн мөртөө доголохгүй. Гэтэл зарим адуу болохоор нэг бариад нэг хавдар мовцсон юм байхгүй эмзэгэл багтай байдаг. Тэгсэн мөртөө чихтэйхэн доголоод байдаг. Тийм янгууч адуу бас байдаг. Энээсээ хамаарал. Энээсээ болоод зарим үеэс жоохон халаад ирэхээр гайгүй болчдөг юм аа. Тэгээ доголж агаад халаад ирэхээр зүгээр болчдөг юм аа гэж хамаа намаагүй явуулаад тэгээд бүр хөлийг болгочдөг тал байдаг. Тэгэхээр тийм учраас би түрүүн ярилцлага их хэлж байгаа хэлжсэн шүү дээ. Өмнөх ярилцсан дээр гэсэн би үнэхээр адуундаа хайртай бол бити уралдуулаарай гэсэн. Тэгэхээр адуу халахаараа доголохоо байдаг юм аа. Хүн ч гэсэн ялгаагүй тэмцээн уралдаа ямарваа нэг юм оруулаад чи нэг барилдаач гэдэг юм гаргачих юм бол хөл доголж ийсэн эмзэглэж ийсэн ч гэсэн л хүн ноцолдоо л өнгөрнө. Тэр хүн усанд мартна. Физиологи гэдэг чинь өөрөө тэгж ажилдаг. Тийм хоод өөрийгөө хамгаалах тийм ажилдаг гэсэн үг. Тэрнтэй адилхан адуу ч гэсэн халаад ирэхээр доголохоо бач өвдөлтөө мартна. Тэр нөгөө түрүүн би доторх нарийн ахмад надар найлын энтер гэдэг юм чинь цуснд өндөр болоод ирэхээр өвдөлтийг бүр мартаад байхгүй болно гэсэн үг байхгүй. Тийм учраас доголохгүй би яваад. За ер нь хоёлаа ингэж жоохон системтэй ярив. Одоо адуу хэвийн буршил гიშгэх буюу гიშгэгдэл бий болох буюу доголох гэдэг нь юунаас ямар үндсэн шалтгаануудтай байдаг. Гол төлөв ялангуяа манай Монголын нөхцөл ямар одоо нөхцөл шалтгаанууд давмгаа одоо нөлөөлж байна вэ? Одоо доголоход. За мэдээж түрүүнд би хэлсэн тэр үндсэн гол шалтгаан бол механик имплант гаралтай байгаа. За яг хөө дээр нь мэдээж уралдаж байгаа газар байна. Тийм ээ. Газар үнэхээр газар нь овон товонтой чулуу ихтэй одоо үлийн юм ихтэй байх юм бол тэрнээсээ шалтгаалаад одоо хөлөө авах магадлал илүү өндөр болно гэсэн. Тийм учраас миний зүгээр одоо харж байхад энэ уралдааны замыг бол нэг 100 м өргөнөө нэг 200 м газрыг янзалж болмоор юм шиг харагдаад байдаг ч тэгэх юм бол одооны хөлөөр авах нь илүү бага л байх бах. За хоёрдугаарт нь уяа соёлго гэдэг юм байна. Яг үнэхээр ачаал юу яаж байгаа үед уяа соёлгон зөв тааруулахгүй бол бас хөл хитрхий таргаа адуу хүчилж болоог багт нь хамаагүй хүчлэх юм бол адуу бас доолно. Тэгэхээр гэмтэн гэсэн. Тэгэхээр гэмтэж байгаа шалтгаан нь юу гэхээр бүрэн хэлсэн яс байна, шөрмөс шандас байна, булчин мах байна, мэдрэл байна гэсэн тий. За одоо уйдаг адуун дээр хамгийн их тохиолддог юм бол энэ хамгийн гадна талаар явж байгаа өнгөс нуглах шөрмөс, гүн нуглах шөрмөс, дараагийнх нь яс хоорондын шандас гэж байдаг энэ байна. Яс хоорондын шандас гэж байгаа энэ. Энэ гурав бол гол чухал үүрэгтэй. Энэ бол одоо хөдөлгөх үүрэгтэй. Тэгээ энэ хоёр бол дээр шөрмөсний юу бол
булчингийн төгсгөлч. Дээшээ бол булчин байна, доошоогоо яваад ясан дээр бэхлэгдэж байгаа энэ бол шөрмөс гэж байгаа. Шандас гэдэг бид нэлээд байгаа бол хоёр ясыг хооронд нь холбож байгааг шандас гэдэг. Эний чи шанс шүрмсний гэмтэлгээд нэг болгож яриад байгаа ш. Тэгтэл хоёр өөр юм Хоёр өөр юм байгаа. Хоёр өөр юм байгаа. Тэгэхээр шандас гэж зүгээр хоёр ясыг холбож байгаа холбоосыг л шандас гэж яриад байгаа юм байна. Тэгээ бидний бол энэ яс хоорондын шандас гэдэг. Энийний хойтолд өнгөс нуглагч үн нуглагч шөрмөс рүү орж ирж байгаа энэ үеийн нуглагч яснаас яснаас өвдгөний доотлын ясанд бэхлэгдээд тэгээд гүн нуглагч шөрмөс рүү ингэж орж ирж байгаа энэ байна. Энэ бол өргөх шандас гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ бүгд ямар нэгэн байдлаар л гэмтэл болох юм бол адуу доголно гэсэн. Тэгэхээр тэр догол маань адуу өөрөө давхиж байх явцдаа биеийн чин одоо зөвхөн нэг хөл дээр бүх ачаал ирж байгаа. Урдан морин дээр бол ер нь 100 урд төлгээд байгаа. 100 урд тул баруун айл нь ер нь адуу сэлгэж давхдаг. Гэхдээ 90 адуу миний нэг өмнө нэрж яхад судалгаан дээр зөвхөн 90 адуу их хөвчлэн 100 урд төлөн дээр илүү их ачаал авч явдаг юм байна гэж. Тэгж ачаал авч явахад энэ сагны үеэр доошоо энэ маахалах маягтай бүр энэ хүртлээр сууж байгаа. Тэгэхэд энэ шөрмөс сунна, энэ шандас сунна. Эднээс бүгд сунж байгаа. Ингээд доошоо сунаал буцаад агшаал татаал ингээл явж ийн гэсэн үг байхгүй. Тэгж явж явах одоо 25 км газар тэр ачаалыг даах хэмжээний уяас хойлгыг уяа ачаал тааруулах. Тэгэхээр уяас хойлгын дутуу байх юм уу? Эсвэл шөрмөсөнд ачаал хий аваад сунсан хийгзэрсэн дасарсан байх юм бол ингэж асуулт тэр ачаалаа дийлэхгүй хийгзэрн дасарна сунна. Энээс болоод шөрмөс гэмтдэг гэсэн. За өөрөд бол одоо энэ ойрын богино зан уралдаан богино хугацаанд хурд гаргаж байгаа энэ хадганд энэ үений өргөслөг гэдэг. Сагны үе, бэрвхэний үе. Одоо энийг би Монгол гонгийн харах юм бол бэрвхэний үе. Туурайны үе байна. Туурайны яс тийм ээ. Дэтэм яс, бэрвхэний яс гэж. Тэгээ энэ болохоор туурайны үе гэж. Туурайны үений нийлж байгаа дэтэм яс, туурайны яс, цав яс гэж яг энэ хойдолд байдаг. Энэ жижиг яс байна. Энэ гурав нийлж байгаа холбоос. Гүн нуглагч шөрмөс маань энд ингэж яваад ингэж явсараад энд хүрч бүр доошоо ингэж яваад туурайны ясанд орчих бэхлэгдэж байдаг. Энэ туурайны ясыг ингэж нуглах үүрэгтэй гэсэн. Ингэж нуглах үүрэгтэй гэсэн. Хөдлөхөд адуу явуулах үүрэгтэй гэсэн. Шанс холбоос гэдэг юм бол энийг бэхлэх үүрэгтэй гэсэн. Гэхдээ энэ бол адуун дээр өхөр мөхөр дээр байдаг. Гэхдээ адууны бол илүү өвмөгц урт том байдаг. Тэгээ энэ дээр маш их ачаал ирдэг. Шөрмөс ус сунаал ингээл яваад доошоо. Энэ үеэр нугаж маахааж гიშгүүлэхгүй байх гол тулгуур үүрэг үүсдэг. Яг энэ хойтолд хоёр өнчин яс гэж бий. Өнчин яс гэж бий. Энэ өнчин ясан дээр бэхлэгдэж идэг. Тэгээд доошогоо янгууд өнчин яснаас доошогоо бэхлэгдэж байгаа 6 биш 18 хос одоо холбоосууд байх. Өнчин яс бэхэлж идэг. Эдгээр бэхэлж байгаа юмнуудын аль нэг нь гэмтгэл адуу доголно гэсэн үг. Тэгэхээр доголно гэж бол маш олон шалтгаанаас болно. Лайм нийтний өрөвсөл гэж болдог. Одоо урт сая дуудлаган дээр лайм нийтний өрөвсөл болцсон адуу уралдаж ирсний яар дээр олон хэд хэдэн шалтгаанаас болдог юм. Зарим тодорхой бос тэрхий хүчит сөжилээр тэжээснээс болдог гэж үздэг юм байгаа. Дотоод хордгонд ороод ирэхээрээ болохоо болчтой гэж үздэг юм байгаа. Тэгээд уралдаж ирсний яар хатар их тэрхий шингээ алтанд ороод бие махбод одоо нөгөө хороо гадагшлуулж чадахгүй болоод ирэхээр дотоод хордгонд ордог. Тэр хордлого нь туурайны өрөвсөл хэлбэрээр илэрдэг. Тэрийг нь лайм нийт гэж нэрлэдэг байгаа нь энэ ясан туурай, эвэр туурай хоёрыг хооронд нь холбож байгаа холбоос эхэлдэг. Тэр бол хоёр талаасаа яг ингэж холбогдож байдаг гэсэн үг юм углуурахтай юм шиг. Энэ ясан талаасаа бол цусны сулс мэдрэлийн судлаар баялаг юм ингээ өрөөд ирдэг. Эвэр талаасаа бол зүгээр эврүүд нь юу ингээ холбогдож байдаг. Тэгээ ламинит энийг ламина гэж англиар бол ламина гэж нэрлэдэг. Тэгээ ламинитс гэж бид нэрлэлсэн. Тэгээ ламинитсийн өрөвслөгээл ингээл явдаг. Тэгээ энэ холбоос яадаг вөхөр тэр нөгөө хордлого болоод энийг өрөвсүүлээд дундуур шингээ яваад энэ холбож холбоосыг ингээ салгачдаг. Ингээ салгаснасаа болоод энэ гүн адууч өөрийг гიშгээд байгаа учраас гүн нуглах шөрмөс тууран ясыг ингээ хоош нь татаад ирэхээр энэ доош явсараа тууран ясыг цоолоо гараад ирдэг. Туурайныхаа уулыг яс нь цоолоо гараад ирдэг гэсэн. Тэгээ дөрвөн хөл дээр ингээ гიშгэж чадахгүй ингээ цөмцгөөсөн одоо тийм болдог гэсэн үг байхгүй. Тэгээ тэрнээс хүртэл болно. Доголоход тийм ээ. Тэгээ одоо зүгээр одоо зөндөл одоо ханж хатгадаг усуд зарим нэг нь хараад намайг одоо энэ үеийнүүд одоо эндээс магна хатгана гэдэг ингээд ойрхон хатгах юм бол энэ туурайны үе их ойрхон байна. Өсрэл 0.5 мм см ингээ ороход энэ үе рүү орчиж байгаа. Үений гэр гэж юм байдаг. Ийм юм байна. За бага насны адуун дээр энэ үеийнүүд энэ үе бэрвхэний үе, сагны үе хоёр нэлээд өрчдөг.
Тийм учраас уяны өрөвс үүсэх. Инээсээ болоод нөгөө нүүдлэх гэж уяач ярьдаг шүү дээ. Тэр нүүдлэх гэдэг юм чинь бий болж байгаа. Энэ хөлний эмгэгчийн доголч нь бага адуун дээр ялангуяа үнчаасны бэрхлээ чинь дийлэнх хувь нь бага адуун дээр гэдэг хязгаарлалт нэлээд гэдэг байна тийм. тий. Тэр нөгөө хит их ачаал авахгүй энэ шүрэн шанс бэхжээг байх үед хөлн дэрж байгаа хит их ачаал нь догол үүсгэж байна гэж үзэж байгаа шүү дээ. Доголуулж байна л одоогийн хэмжээл доголж байна л гэсэн үг байхгүй тийм ээ. Эдгээрээс аль нэг нь. Одоо бага насны яг би Монгол дааг маг урд нь мэддэггүй байсан байж болох юм л да. Сүүл мэддэг болсноос хойш л яах юм. Энэ шилбэний ясны нурдлын энэ дээр ингээд гөөгөө таваагаад гараад ирдэг. Юу нь? Яс таваахгүй ясны өрөвсөл болчдөг. Ясны өрөвсөл болдог. Тэрний яг юу гэхээр энд байгаа ясны хальс ба шүү дээ тийм ээ. Хитрхи их одоо нөгөө бага насны ер нь дааган дээр л тохиолдог юм. За зарим нэг шүтлэн эрлизүүд дээр илүү тохиолдог. Хитрхи их ингээ ачаалаа гэж ингээ зогсноосоо болоод энэ яс өрөөд оргилд авсараад дийлэх болоод ирэхээр энэ дээр өрөвсдөг, яс өрөвсдөг. Тэгэхээр энэ ясны хальсан дундуур цус хурцдаг байхгүй. Тэгээд тэр нь бороо сүултээ ясан бороо болоод бонтооч. Яг тэгсний дараа ч адуу даагуул энд хүргэхгүй амар хүндөр бол эмзэглэн. Үнэхээр эмзэглэн. Тэгээд тэгж байгаа тохиолдолд бас ер нь нэр хөвгөл намдаа хөрвслээсийг юм энэ хэрэглээд хамаагүй бас би бол бити уралдуулаад хамаагүй яг тэгж яхад нь уралдуул энэгээр шилбэр хугасна. Хамаагүй хүчилж тахгүй хугасна. Тийм тэрийг шимэгдүүлж энэ төр болдго юм уу? Яг айжимдаа шимэгдээд баг зэргийн бороотой болоод идэг. Тэгэл яг цаашдаа уралд нь надад уралдахгүй болно гэсэн юм байхгүй. Яг тэгж байгаа дааг бити хүчлээрээ л гэж би. Яг тийм бондор хүмүүстэн дөрүүлээд бити уралд хэрэг гэдэг нь уралдуулаарай. Тавиад хурдан байж магадгүй. Тэгэхээр гэх юм бол тэрийгэ тавиад энд нөхөд уус мус ян өрөвслээсээ юм тэр юмудаа хэрэглээл. Тэгээ манайхных болохоор ингээ хүндүрөөр нарилгах өрөвслээсээ өвдөлт намдах юм хэрэглээл. Тэгээ уралдуул хүчлээд уралдуулж байгаа тохиолдол байдаг байхгүй. Тэгээ тэн дотроос тэгэхээр нөгөө хурах магадлал өндөртэй шүү гэдэг юм хэлэх гэсэн. За тэгээд дөрөв би энэний одоо манай дээр хамгийн илбэг тохиолдол шүрмсний гэмтлүүд байна. Өнгөс нуглах шүрмс. Ингээ бүдүүрчдэг. Өрөвсөд бондоогоо тэгэхээр ганцхан энийх бүдүүрнэ. За энэ бол хэв бүдүүрсэн байгаа тохиолдол энэ уралдах боломжтой. Тэгээд одоо энэ за энэ бүдүүрх шалтгааны хойлоо нэг нүрчлээ. Энэний бүдүүрх шалтгаан юунаас вэ? Түрүүнд би хэлсэн шүү дээ. Ингээд л ачаалаас аваад энэ тасарч байгаа. Одоо энэс би хараад энэ биш энэ олон ширхэг биш шүү дээ. Энэ олон ширхгүүдийн нэг энэ л ингээд тасархад л тасрах юм уу сунаад хэгзэрхэд л тэгэл энэ бүдүүр гэдэг гэсэн үг байхгүй. Бүдүүр гэдэг гэсэн үг. Тэгэхээр одоо ийм юм чинь өөрөө багцтай юм байсан ингээд ийм байсан юм бол энэ тасрангууд дундаас нь бие махбод өөрөө малын эмчнүүд бол өрөвслийн 5 шинж гэж ярьдаг юм л да. Улайх, эмзэглэх, халуун болох, хавдах, үйл ажиллагааны алдагдах гэдэг ийм 5 юм болдог гэсэн. Тэгэхээр энд яг улайх мал дээр яг улааж байгаа харагдахгүй хүн дээр бол харагддаг. Халалт өгөх тийм. Тэгээ халалт өгнө, хална. Ингээ барих. Халуун болно. Барихаар эмзэглэнэ. Хавдна. Тийм ээ. Хавдна гэдэг нь энэ дундуур шингэн гүйчиж байгаа. Өрслийн шингэн гүйчиж. Өрслийн шингэн гүйчиж байгаа гэсэн. Тэгэхээр цус бууцсан гэж манайхан яриад байгаа шүү дээ тийм ээ. Цус бууцсан. Энүүгээр цусны судас явж байгаа. Энүүгээр цусны артерийн судас, венийн судас, мэдрэлийн судал 3 яваа. Ингээ 3 судас яваа. Энэ талаар бас мөн адилхан яваа. Тэгээд энүүгээр мөн яваа. Тэгээ энэ судсууч ийшээс салаад ингээ явчихна. Энүүгээр дүүрэн цусны судастай тэрс монцгоолын туурын хөвөөгөр дүүрэн цусны судастай. Тэгээд манай шүрмсэн сэмхий хатгах нэхэр энэ дундуур хатгадаг. Тэр артерийн судас, венийн судас, дөрвөн судасны аль том судсууд аль нэг нь огтлжил байгаа. Тэгээ судасны судас таслаа хийсэн. Цус гарах юм уу юу гарах юм гэдэг. Тийм биз дээ. Тэгэхээр цус буусан гэсэн ойлголт ер нь жоохон хэцүү болох гэдэг үст. Тэгэхээр зүгээр л одоо бид бөмбөг тоглодог ус сагс магс тоглодог юм хөлөө ингээ эвгүй гიშгчээ тийм үү. Шагаа эвгүй болчлоо. Тэгэхээр шагааны энэ нөхцөлд холбож байсан холбоосод суна энэ холбоос ч нь шандс чинь сунаал тэгэл тэн дээрээ бомбаж хавдаал ирж байгаа шүү дээ. Яг уу энэ хооронд байгаа хэлгсэн судсууд бол тасарч байгаа бас суунж тасарч байгаа. Гэхдээ тэр цусны судсууд нарийнхаа микро тим байгаа учраас энэ дундуур цусны юмнууд чинь гүгээд тэгээ энэ ийм байсан нөө багцтай юу чинь дундуур шингэн гүгээд ингээд бомбагаад ирж байгаа гэсэн үг. Тэгээл эн чи хавдчихж байгаа гэсэн үг байхгүй бомбаад хавдаад эхэлнэ. Тэр хавдаж байгаа процесс бол бие махбод өөрийгөө эдгэх гэж байгаа процесс. Хэвийн болох гэж байгаа процесс байхгүй. Гэхдээ хитрхи хавдчихвол болохгүй. Тэгэхээр малын иш бидний зүгээс юу гэх вэ гэхээр тэр эдгэрч байгаа процесс нэмийг бол үргэлжлүүлнэ бие махбодоос тийм ээ. А тэр одоо тэр одоо энэ жигээ хавдаж байгаа юм нэг энгийн байдлаар тайлбарлахад 10 мл байхтал болоо байхгүй. Хавдар 10 мл байхтал болоо.
Гэтэл бие махбод тэрийг зохицуулж чадахгүй 100 мл-ийг их хэмжээний шингээ гаргаад ирж байна гэсэн. Одоо энгийн байдлаар би тайлбарлаад байна шүү дээ. Тэгээд ирэхээр илүүдэл шингийн их хэмжээний бүр хавцчих. Тэгэхээр малын бид аль болох хавдуулахгүй байхад арга хэмжээ авдаг. Ер нь бол. Тэрнээс тэгэхээр хүртэн шимийн тавиад гэж байна шүү дээ. Шүрмэсний идэгэрч байгаа имийг бол бид нар юу ч хийж чадахгүй. Бие махбод өөрийгөө л идэг. Өчнөө тэр мундаг им тариа юм юу ч хийж чадахгүй. Тэр им тариа юм хавдраас сэргийлж байгаа энэ процесс идэрж байгаа процессыг буцаад ширмэс маань хэвийн хэмжээндээ ширхэн сэрүүд нь яг наалдаад сайхан идэхэл тийм л эмчтгээ хийж байгаа болохоос ш идгэрлийг хурдан болгох юм байхгүй. Ширмэс шанс 6-аас 8 сар болж иж бүрэн идэгнэ. Бүрэн идэгнэ. Тэгэхээр нэг шүрэн шансны аль нэг гэмтсэн бол тухайн жил уралдаан бол байхгүй. Өөр хэмжээгээр гэмтсэн бол уралдаан байхгүй. Ер нь бол. Тэгээ манайхны хувьд бол тэгэл би үнэхээр хурдан адуу байгаа бол ерөөсөө хөл гарны өгөл бол уралдуулахгүй байгаа ч л гэдэг юм байна. За би энэ удаадаа нөгөөх нь адгуулсан болохоор тий энэ удаадаа би нэг үзэл яа тэгэл дуусгах гэж байгаа бол 50 явал тэгээ дараа ер нь хөлгүүл болно гэсэн үг байна. Одоо энд байгаа бороо маань дахиад нэмээд бороолч гэсэн үг байна. Илүү л том болоод байна. Илүү бороо дүүрээд байх тусам нь уралдах боломжгүй. За би өөр нэг энэ хоёр гэмтлийн хувьд бол шөрмөсний гэмтлийн хувьд бол уралдах боломжтой. Заримдаа уралдах боломжтой. Идгэрээд уралдах боломжтой. Энэ шансны гэмдэл их бүдүүрсэн бол ер нь уралдахд хэцүү. Ер нь л сунгаа юм хийгээл дунд давхлаас хойш доглоол эхлэн тэ дунд давхлын сунгаан дээр л доглоно. Энэ гэмтэл бол. Би энийг гэмтээд адуу айрагдаж амжилт үзүүлж исэн тохиол уяаш ярьж яхад бол ер нь миний үзэж исэн адуунаас энэ гэмтсэн адуунууд дахиж амжилт үзүүлсэн адуу байхгүй. Зүгээр хамгийн наалын шар газар гэхтэл энэ гэмтээд ясан бороо болцсон байна. Бид нэр энэ тхэн зураг дараад эхоогоор үзээд оншилсан. Тэгээд тэрнээс хойш уралдаагүй. Одоо ажна шар газар гоо шүү дээ тийм ээ. Тэгээд үзүүлсэн тэр цогоо гэдэг дүүн авцраад Эрдэнэ чулуунгаа хамгийн баг дүү авцраа бид нарт үзүүлж байсан. Дараа нь ч бид нар очиж үзэж байсан. Гадаад эмчнэр бас үзэж байсан тэрийг. Тэгэхэд энэ гэмтсэн тэгээд энэ уралдаан байхгүй л гэж хэлсэн. Тэгээд тэрнээс хойш уралдаагүй. Тэгэхээр миний л мэдэж байгаа үзсэн адуунууд бол энэ гэмтцэн адуул уралдаан байхгүй бололтой. Яг хуу зүгээр цогод хүрээд хүрээлэрнэ л дээ. Цогод амжилт үзүүлж чадахгүй. Тэгээ доголцсон юм. Ер нь уралдаж байгаа бол амьсгалын зам ирүүл байх ёстой. Хөл ирүүл байх ёстой. Тэгж ижил тэр адуу амжилт үзүүлнэ л гэсэн үг. За хөл шүрмэс шансны хувьд бол яг хуу гэмтлийн хувьд бол ийм л байгаад байгаа. Тэгээд одоо сүүлийн надад маань шиг дээгүүр мэдрэл гэмтэж байна. Тэр бүрэн дээр гэмтэж байна. Тийм ээ. За ийм баг. За зарим тохиолдолд адуу ихэж аваад зарим манай нэг адуу маань хөл гарна ерөөс хардах адуу ингээд урагшаа гэх ингээд тавьж чадахгүй болоод ирэхээр дээгүүр доголчлоо гэж үзээд байдаг. Дээгүүр доголчлоо гэдэг. Тэгээ дээгүүр доголчлоо гэдэг үзэхээр бариад ингээд үзэнгүүт заримдаа яг энэ түрүүнд би хэлсэн энэ өргөж шанс гэж энэ дээр имзэг болцсон байт юм баг насны адуу. Заримдаа энэ тууран дотор имзэглэлсэн байдаг. Одоо энэ дотроо тэрийг тууран бах юмар ингээд чингэж үзэж ээж яг имзэглэлсэн баг нь мэддэг байхгүй. Тэгээд тэр имзэлсэн байгаа юм маань энэ зав ясан дээр ачаал ирэхээрээ имзэглээд идэх юм байна. Адуу ингээд гიშгэн гуудын гүн углууч шүрмэсч нөгөө татаад ирэхээр зав ясыг урагш нь ингээд цохиж өгöd байна гэсэн үг байхгүй. Тэгээд тэр адуу энэ үеийн дээр эвгүй болчдөг. Баг насны адуун дээр. Тэгээд ирэхээр урагш нь ингээд тавих гэхээр эн чинь татаад байгаа үстэй тийм үү. Тэгээд ирэхээр өвдөд байгаа. Өвдөхөөр хадууч хөлөө богинолон татхаас тавихаас өөр арга байхгүй болно. Тэгээд ер нь догдоод хөлөө татуу тавиад ахаар сүүлдээ одоо хүнийг үүдэн гараа өргөө ингээд гар эвгүй болчихсон сойх хүн яга гараа сойгоод идэх юм хэвчэн тохиолдол. Ингээд сул дэх юм бол өвдөн. Тийм үү хүн дээш нь ингээ өргөө яваад энэ далны бочийг ингээ хүндүүлээд эхэлнэ. Тэрнтэй адилхан адуу хөлөө татаа яваад ахаар дээшээгээ дал энэ орчмынх нь болчингууд нь хүндүүлээд эхэлдэг. Тэгэхээр хүн дараад ирэхээр адуу нөгөө адууч бас хүндүүлэн тэн дээр. Тэгэхээр дээгүүрээ доголцсон байна гэж зэтгэх. Дээгүүр доголно гэдэг нь бол булчингийн чангарлын л яриад байгаа юм биш үү? Дээгүүрээ л тэгж байгаа юм ба. Тэгээс доороо л ихэвчлэн доороо л гэмтэлтэй байх. Би сэлэнгэд явж байгаа уяач юмнуудаа бас таарад мал аймгийн сургалтаараа л явж исэн юм л та. Тэгээд нөгөө адуу мал яадаг ус уурыг сонирхоод тэгээд сургалт хийсэн. Тэгээд хүмүүс адуу мал авцраад үзүүлэл ингэж исэн юм байна. Тэгэхэд нэг дааг яц дээгүүрээ доголцсон. Тэнцээд нутгийнх нь ханж хатгадаг гэж ихтэй хэр мундаг усууд байж лээ. Тэгэл дээгүүрээ доголцсон байна гэж тэгсэн. Яг тэр үед нь би над авцраа үзүүлээ гэдэг нөгөө залуу авцраа үзүүлээд
тууран бахаар ингээл тууран бах гэдэг юм том юм бах байдаг юм л. Ингээд чинквэл ингээд үзчихсэн энд ингээд чингсэн чинь нөгөө даагч хөлөөж ихтэйхэн татсан байхгүй. Дахиад энэгээр үтсэн гайг уужаад буцаад дахиад энэ дээр ярьснаа дахиад татчих. Тэгээ ерөнхийдөө би гадралчин гутад дахиж явуулаа. За одоо энэ одоо үнэхээр хаагур яаж давалцсан байна, ямар байна уу гэсэн. Энэ шурмаш ядсан зүгээр бүгд зүгээр юм чинь. Тэгээд нөгөө чинь дээгүүрээ давалцаад энэ бүрэн дээр хуйн болохоо байцсан гээл энэ дээрээ байна гээл даарч марал янз бүр бололсон. Тэгээд нөгөө би ч нөгөө үдчихсэн болохоор юу багцаа гадралцсан авсан. Нөгөө энийг үзэл тууран бахаа чингүүл үзний тууран хутга гэж бай. Тэр үүгээр ингээд туураныхаа энийг хусаад нээж байгаа байхгүй. Нэнгууд эндээс идэ гараад ирсэн. Тууран буглаа гэж байдаг. Тэгвэл эндээс шилтэй ч юм уу зүртэй хадан дээр ч байдаг юм уу хадаасан дээр ч гэдэг магадгүй гიშгэл туураар гоног зоогоол гавчил тэгээ тэрүүгээр бохор ороод идэлч бугуулчдаг байхгүй туурат. Тэгэхээр эндээс тууран дээр тэр орцсон учраас энэ нөгөө өөр газрууд ингээд буглаач ингээд хавдмавд ш зөөлөн газар. Тууран дотор байгаа юм бол тийм ерөөсөй байхгүй. Тэгэхээр энэ дотор чимчгийн өвдөд гоочсаа доголохоос гарах байхгүй. Тэгээ хөлөө энд ивгүй гоочос хөлөө тэнэлийг тавьж чадахгүй бас ингээд татуу тавиад байдаг. Тэгээд тэн дээр ингээд онгоолгол харуулаад нөгөө яг нүдэн дээрээ тэгээ харахаар хүмүүс бол тийм байна л гэж. Тэгэхээр дээгүүр одоо тэгээд хатгачаар ингээд хэсэгтээ одоо морь доголонгот одоо манай уяжтай хийдэг юм нэн тэргүүнд малын имчгээс өмнө та үрж мэдчих. Хатгах. Тий. Жин тавиал өвчин намдах хийгээл явуулах гэдэг ийм л юм. Ер нь бол болж өгөл хатгачаал гэдэг хөнгөн хатгаал гэдэг. Тэгдэг. Тэр ер нь одоо яг хэр үр дүнтэй юм. Яг энэ талаа ер нь нарийн судлаад хийцэн юм бол байхгүй. Би бас нэг тал бүр ингээд огт одоо худлаа гэдэг ингээд зарим өндөр. Би миний өөрийнхөө хувьд бол миний адуул байх юм хийж чадахгүй. Тийм ээ. Одоо хүний имийг бол би бол яаж чадахгүй. Тэгэхдээ одоо би өний ихтгэл юм шүү. Хүний имийг тийм. Үгүй хатахгүй. Хинч надад одоо авч ирсэн би хэнийг ч ямар ч чадвар хатахгүй. Ягаад зүгээр л цусны судасгүй гэж байгаа. Зүгээр цусны судасыг хотлоод ямар ч нэмэр байхгүй гэсэн үг. Тэгээ өөрөө би энийг мэдчихээд анх бол би өөрөө ч мөр мал уяад ингээд явж исэн сургуульд юу 7 дугаар ангиас хойш уяал энэ 2002 онд ажилд ороод энээсээ хойш бол энийг мэдээд тэр үедээ би манай Монголын уламжлалт аргал юм байгаа би энийг ханж чадах ёстой энийг сурах ёстой гэж ингээд явж исэн. Тэгээд энэ Америкууд үзэл хараад энэ хөтөлбөрийн домжлогоо юм хараад энэ эдрийг ингэж нэг бүртээ ингэ бид нар зааж өгвөл тэр байтугай тэр MRI байна, рентген байна. Энэ дурангийн хагалгаа мис заслууд хийж байна. Энэ бүр энэ рүү хойшоогоо хатгаж өгөөд дааврын гаралтай өрөвслийн эсрэг юм тарьж байна. Рентген зургаар онцлонгууд энэ ингээ ясан бороо болж эхэлж байгаа. Өнгөн хуглууч хүмүүс одоо Америкт уралдаг адуу. Тэнгууд энэ дээр навчаад рентген зураг дарангуутай бүр юм уртцуу ингэж хойноос нь явуулаад тэгээ энд нь өрөвслийн эсрэг дааврын гаралтай антибиотиктэй юм тарьж байна. Хэрвээ тэр юм хөгжчөөд тахт чинь манайхан одоо цусыг гоожуулаад идгээд байдаг бол энэ чинь хамархан л идгээчмээр юм байна байхгүй. Тийм биз дээ. Тэг шаардлага байхгүй. Биднэрт ингээл тэгээд тэд би Америкт нэр одоо даал гарцсан малын эмчтэй ярьж байхад Америкт тийм эмчилгээ байсан гэж л шүрмэсний эмчилгээ хавдсан байна. Гэтэ яг юу цус гаргаагүй тэдний эмчилгээ бол одоо тэрийг ярихад юм балаа ингэж бид нар уурсан. Бал одоо юм жижиг юм үзүүртээ одоо хадаас шиг тийм төмрийг халааж агаад тэгээд эндээс нэхлээд үсийг ингэж усчаад тэгээ ингээд цоригдөг байсан байхгүй. Ингээд яг шүнүсийн дагуу ингээд цоригдөг. 1 мм-ийн зайтай. Тэр чинь бүр заавартай шүү. Тэгээд 1 мм-ээр ингээд цоригоод ингээд явдаг гэсэн. Тийм имчилгээ хийдэг гэсэн. Тэр үед бол тэрийг нь сургуульд заардаг байсан. Тэгээ тэр нь ямар үр дүнтэй гэж үздэг. Тэр нь зүгээр л энийг нь цоригоогоод халуун юу яагаад имчилгээгээд энэ хавдар хамг бууруулна гэсэн тийм ойлголтоор л явж ирсэн. Тэгээ тэр нь буурдаг юм болоо тухайн цаг үедээ. Үгүй тэгэл тухайн үед тэгж ийн гэж үзэж байсан. Тэгээ одоо бол тэр худлаа юм гэдэг асуухгүй тэр болохгүй юм байна. Буруу юм. Юун тэр идгэх биш улам хүндүүр суулгаа болохгүй юм байна гэж хэлсэн. За тэгэхээр энэ шанс шүрмэсний одоо уян хатан чанарыг одоо алдагдахаар л гэмтдэг юм а гэд би ингээд сонсч л байсан. Тэр одоо энэ шанс шүрмэсний энэ уян хатан чанар ямар үед алдагдаад байгаа юм бэ гэдэг асуултыг бас тавих хэрэгтэй байх гэж бодож байна. Тийм миний хувьд бол одоо уян хатан чанар алдагдана гэж бол бараг байхгүй дээ. Тийм тэгэхээр энэ уяа сойлго болоод уяа сойлгон зөв таарах юм бол харин л уяа хатан чанар илүү сайн болно. Илүү сайхан сунаад ингээд ирнэ. Тэр уяа хатан чанар алдагдах улам илүү ачаал даах чадвартай болно гэсэн. Зүгээр адуу доголж байгаа гол шалтгаан бол уяа сойлго нь буруу байгаа, буруу уйж байгаа, хитрхи их одоо тарга багт нь хүчилж тавьгуулж байгаа. Тийм ээ. Тэгжээж л
энэ шүрм шанцыг гэмтэл авч байгаа. Ер нь гэмтэл авж байгаа адуунуудыг ингээ харж байхад бол их тарган байгаа адууг л дунд давхил дээр хамаагүй хүчил давхиснаас болж байгаа. Наадан дээр ихшүүл эсвэл давхар уяагаар олон уралдаж байгаа. Энэ ямар ч амралт өгөхгүйгээр олон дахин уралдууснаас болоод та нэг өмнө нь ингэж ярьсан гэмтэж байгаа. Давхар уяаны адуу ялангуяа 3 дахь давхар уяан дээр энэ хөлний одоо Үчи ясны гэмтэл илүү байна. Тэр яагаад заавал 3 дахь давхар уяан дээр гэж байна? Зүгээр олон 3 дахаас илүү ч байсан байна. 10 дахь дээр гэмтсэн тохиолдол байдаг. 3 дахь уяан дээр илүү байсан гэж ярьсан шин. Тийм юм нь бол яг 3-аар тэр 3 дахь гэвэл 3-аас дээш л юм л да. Ер нь бол 3-аас дээш. 10 дахь одоо Төв аймгийн нэг нөхөр нэг даагыг 10 уралдсан байна. 11 дахь уралдуулаад урд хөлний 2 4 унчиас урд 2 хөлний 4 унчиас дөрвөлөө хуурсан. Уяачта энийг маш сайн сонцгох хэрэгтэй. Би бас хөдөөр нүтгэр явж байхад манай ээж хурдан байсан тэр жил тэд дурлцсан гэх ингээд тоо хэлчихдэг. Ялангуяа бага адуун дээр одоо жишээлбэл баруун аймагуд дээр бол 10-д дурлцчихсэн гэдэг тоог маш хэлдэггүй шүү. Тэгэхээр та бүхэн үнэхээр хурдан адууга хайрлаж байгаа бол одоо цэрэн дээр жимчийн зөвлөгөөг дагаад ер нь бол одоо давхар уяанд хэд уралдуулал одоо илүү боломжтой байдаг юм бэ? Ер нь бол бага насны адуу 3-аас илүү уралдуулах хэрэггүй дээ. Би бол тэгжил зөвлөн. Тэгээд би адууны ясны хөгжил бол 2.5 нас уу одоо хязгаалan хүртэл бүрэн гүйцэд хөгжиж ургаж гүйцэтгэх ясны бэхждэг гэсэн. Тэрнээс багт нь хамаагүй хөгжилж уралдуулвал хулгаар нь гэмтэх бэртэх нь илүү амар байт. Та нар зүгээр энгийнээр даваа угаатай энэ төр ярьж байхад л хэлж даваа угаашин голцоо ер нь бол хязгаалангаас дээш. Ер нь сайн тавхина гэсэн адууга хязгаалангаас дээш болгож байгаа л уралдуулдаг байсан. Тэгээд тэр Монголын уралдааны түүх мөх юмыг харах юм бол бага насны адуу уралдуулжсэн түүх нь цогөл голцоо хязгаалan соёолон их мөрөл уралдаж ийсэн. Азрагч уралдаж байгаа 3 насд уралдаж ийсэн юм билээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр чинь бас ер нь монголчуудын хувьд адуу малаа хайрлаж хамгаалж ийсэн л юм л яваад байгаа байхгүй. Тэгэхээр тэгжээж энэ адуу масын дээр бид нар л мэддэг л байсан байгаа байхгүй. Энэ одоо 2 оноо. Давхар уяаны тухайд ер нь бол өмнөх ярилцсан дээр та ярьж байсан шүү дээ. Ер нь бол одоо уралдаан хоорондын зай давхар уяагаар уралдахдаа хамгийн бага нэг 14 хоног амрааж байгаа уралдуулаарай гэж. Уралдаан хоорондын зай 14 хоногийн давтамжтай байж байгаа уралдуулах нь бол бас харьцангуй эрсдэл үүсэх магадлал бага юм байна гэж тэр яринаас ойлгочихсон. Тий. Ерөнхийдөө зүгээр яг нарийн судалцсан гэсэн юм бол байхгүй. Зүгээр миний өөрийнх нь өөрийн жижиг үнчи ясны гэмтлийн судалгаа тэрний эзний үзэж байгаа учраас бидний эзний мэдүүл хизээ гэмцэн яасан хизээ уралцсан гэж асуусан асуумжин дээрээс тулгуурлаад үзэхэд бол ихэвчлэн ер нь бол нэг 10 хоногийн дотор дахин уралдаж ээж гэмтсэн байгаа тохиолдлууд байсан. Их таргаа адууг дунд давхил дээр хитрхи хүчснээс болоод үнчи яс гэмтсэн байсан. Нөгөөх нь бол нэг юм бол ерөөсөө улсын нааданд дааг уралдаад даах чинь 12-нд уралдаж байгаа шүү дээ. 12-нд уралдаад маргааш нь эрлизгээд уралдаг байсан. Тэгээ одоо ч эрлизгээд уралдахад эрлизэд нь хоёулд нь тэрдээс нэг маргааш нь уралдуулсан шүү дээ. Уралдуулаад өнчи ясна хугарсан байгаа байхгүй. Тэгээд миний үзсэн юмнууд бол ихэвчлэн бага насны адуу дааган дээр хамгийн их нь бол дааган дээр өнчи ясны гэмтэл маш илбэг байгаа. Тэгээ яг хөө дэшегээ гэмсэн тохиолдлууд бол байгаад байгаа. Тийм учраас ер нь болж игэл 14 хоногийн ер нь цаашаа дахиад давхар уяа уралдана гэж байгаа 14 хоногийн зайтай уралдууд бол зүгээр юм байна л гэж хэлсэн. За энэ шүрмэс одоо шүрмэсний гэмтлийн үед бол тодорхой хугацаанд эмчилгээ хийгээд одоо гам сахиан бол дахиж уралдах боломжтой гэж хэлсэн та тийм үү? Энэ дээр бол боломжгүй. Тэгээ энэ дээр бол шансан дээр бол хэцүү. Гэхдээ одоогийн байдлаар би үзээгүй байна. Гэхдээ өнгөрсөн жилийн юм дээр нэг махад саадун дээр эмчилгээгээд яг би гэхдээ бас л цаг алдсан юм л да. Нэг 2 хоногийн дараа ч үлээ авцарч эмчилгээ хийлэг болсон. Тэгээд махадсан байсан одоо ямар сөхөл дээр босоод ирсэн хавдар хаан юмнууд нь буурсан. Гэхдээ нөгөө үлтэйг харьцуулах юм бол энэ шанс бүдүүрсэн байгаа. Жох хэмзэлтэй байгаа. Энэ жил уралдуулаагүй өнжөөж байгаа. Ирэх жил ямар байх нь хараа ирэх жил 100 жилээр уралдуулж үзэн л гэж эзэн тэгж байгаа. Тэр мэдэхгүй би тэр хэрвээ сайн давхиул бас болох юм байна гэж хэлдэг. Тэгээд одоогийн байдлаар миний үзээд энэ гэмтсэн байгаа их ч одоо амжилт үзүүлсэн юм бол байхгүй. Зүгээр тавих гээд ирсэн адуул байна. Дундуухнууд тавих гээд ирсэн адуул байна. Энэ бүдүүрээд. Энэ та өмнө ярьж ирсэн. Ер нь бол ингээд уучтын бас хамгийн том дутагдaltaй тал хэм юм бол нөгөө эцсийн мөчт эмч танддаг. Өөрсдөө эхлээд болох гэж үздэг юм аа. Ер нь бол яг тухайн гэмтэл болсны дараа одоо нөгөө удаагүй багт нь үзүүлэх юм бол үүсэх эрсдэл бага байд юм байна гэж таны ярианаас ойлгосон. Тий. Ер нь болж өгвөл 12 цагийн дотор өөрсдөө малын эмчэд авцарч үзэж яддаг махад малын эмчд уцаар залгаад за одоо яах вэ? Ийм болцсон байна.
адуу доглоод хөлөө соогоод байна. Ингээд утсаар ялах зөвлөгөө аваад дараа нь нэг юм хийж байна. Тэгээ имчилгээ авах юм бол эхний 12 цагийн дотор дарах хэмжээ авч чадвал уралдах магадлал нь эдгэх магадлал нь илүү хурдан байна гэсэн үг байна. Тэр үед хавдаагүй байдаг. Бүрэнгүүс хамтлаа хавдаагүй байдаг. Тийм учраас имчилгээ хийдэг гэсэн үг байна. Тэгэхээр ерөөсөө имчилгээ хийж байгаа гол юм түрүү бид хавдуулахгүй харах хэмжээ авч байгаа гэсэн бид хэрэг хэмжээтэй гэмтсэн бэ гэдгээс хамаарат хөл орох уу уралдахгүй юу гэдэг шалтгаална л да мэдээж хэрэг тийм ээ. Гэхдээ миний энэ гурван айлын дээр байсан ч гэсэн имчилгээ болгохнийх нь өрөвслийн эсрэг юм хэрэгэлдэг. Хоёр юмыг заримдаа яг эхний 12 4 цагийн дотор 12 цагийн дотор хоёрыг бүр хавсарч хэрэгэлдэг юм байна. Өвчин намдах өрөвслийн эсрэг. Хоёулаа нэг нь өвчин намдах өрөвслийн эсрэг юм, нөгөөх нь зүгээр өрөвслийн эсрэг юм баггүй. Яг нэр усын биен дээр яагаад яг тэр чинь нөгөө эмчийн югаараа шууд яриад хэлээд ингэ явчихна. Тэрийг хэрэгэлдгийн судсаар хэрэглэнэ. Тэгэн гутаа хүүт uuсан цойдгийн. Хүүт уус бол эхний бас л 12 цагийн дотор л хүүт uuсан цой. За би имчилгээ ярьж байсан. Бол нэн тэргүүний асуудал юм шиг байна. Хамгийн түрүүний асуудал хүүтэнжин ерөөс. Гэхдээ хүүтэнжин гэхээр мөстэй хүүт ус хийж бас болно. Мөстэй хүүт ус нь 30 минут л байлаа. Манайх имчилгээ ер нь юу тийм имчилгээ хийж байгаа гэдэг авчаад тэр чигээр ингээл 12 цагийн туршид л хүүтэнжин тавьчих юм бол болохгүй. Хүүтэнжин тавиал гарган аван гут ингээл хавдчихна. Өөр илүү хавддаг. Тийм учраас ерөөс 30 минут л хүүтэнжин тавьдаг. Тэгээ гаргаж ирэнгуутаа болт хийдэг. Тэгээ болт хийнэ гэхээр манайхан зүгээр скотч ингээд дараад орсон байдаг ш тий. Тэгж ерөөсөө болохгүй. Цусны суц муцын боод тэнээсээ болоод одоо нэр ус нэлээд яг хөтэ энэ хитрхий чанга гэж боосноосоо болоод айсан нөмөрч унсан тохиолдол зөндөл байна л да. Туслан амшигтууд бол эсрэгээрээ муу юм болно. Эсрэгээрээ муу болчихно. Айсууд нөмрөөд унаа ш өгчөж байгаа юм чинь. Тийм ээ. Тийм учраас дотор нь зузаан зулхаа эсхий зориултын хөвөнтэй боолтууд энэ төр байдаг. Энэ туурайны эндээс эхлээд өвдгөний үе хүртэл. Голцоо энд л гэмтэл явагдаж байгаа учраас би ярьж байгаа ш тийм ээ. Өвдгөний үе хүртэл. Энэгээр чигдхэн даралтаар боотдог. Хит чанга биш. Ер нь яг эрийгээ дарна гадна талаас нь лентээр одоо заримд нөгөө өөр дээр наалддаг болтч байдаг ш тийм. Тэр болтор ингээд яг л ингээд барьсан юугаар тэгээ дээрээс нь болтоос дээрээс нь хоёр хуруу ингээд шахаад орж байгаа. Доотоос нь энэ хойтоос нь хоёр хуруу шахаад орж байгаа хэмжээний л байх хэвээр. Тэгэхээр тэн дотор нөө зөөлөн зузаан байна гэдэг маань цусны эргэлтнээр нэг дар ганцхан энэ дэр ингээд учраас цусны эргэлтний эргэлдгээр эргэлтэн. Хоёрдугаарт нь нөгөө хавдах гээд байгаа юм чинь гадна талаас нь жоохон даралт өгсөн байгаа шүү дээ бариад. Тийм учраас гадна талаас нь даралт өгöd байгаа учраас нөгөө цусны судас нь тэлэгдээд тэр юу шингэн гадагшлан багасч хавдахгүй болчихдог гэсэн. Тэгээд яг би хавдаж байгаа гол шалтгаан бол энэ болохгүй болчлоо гэж хэлж. Тэгэн гол шөрмсүүд юм байсан. Тэрний хажуугаар цусны судас хэлсэн судасууд байж байгаа. Тэгэн гол цусны судас өөрөө иймэр урсч байсан бол тэлэгдээд өргөсдөг. Тэгээ манайхны цус буушлаа гэж яриад байдаг. Энэ дээр ингээ байгаад өрхөө яхаарахгүй ингээ бүлхэлзээд байдаг. Тэгээ энэ чинь ингээ астерийн судас явж байгаа. Тэр иймэр урсч байсан чинь энэ хүндүр болоод ирсэн чинь ингээ өргөсөд ирж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгээ өргөсч ирж байгаа манд дундаасаа шингэн нэвчүүлж гаргаад энд байгаа хэлсэн сонсооч гэсэн ингээд шингэн нэвчүүлж гаргаад энд байгаа ямиг л гагнж өгөх гэдэг байгаа байхгүй идэх гэдэг. Тэгэхээр бидний хувьд бол тодорхой хэмжээний организм өөрийгөө л идэх гэдэг. Тийм гэмтлэг асарч тэр шингэнийг нь их хэмжээгээр бид нар гаргах шаардлага байхгүй. Жохон хэрэгтэй байхгүй. Тийм учраас гадна хүүтэнжин тавьж байгаа нь шууд тэр хүүтнийг тавьчихаар юу цусны судасаа өргөсчээсэн чинь хүүтний дэм буцаад агшин шүү дээ. Тэгээ шингэн нэвчүүлэх болгочихж байгаа. Хоёрдугаарт нь нөгөө өргөслийн эсрэг юмнууд чинь бас цусны судасыг агшаадаг юм байна. Эхний 12 цагийн дотор авч байгаа арга хэмжээ нь ерөөсөө тэр болтыг л хүүтэнжин тавиал ингээл мал юмчдууд. Тэгэл явчихдаг гэсэн. Нэгэд одоо юм хийж чадахгүй байгаа маргааш болчих 24 цагаа болчих. Хүүтэн ажил ингээ хавдсан бай. Ямар ч хүүтэнжин нэмэргүй гэсэн. Нөгөө өргөслийн эсрэг юмнаас нэгийг хэрэглэн өвдөл намдах өргөслийн эсрэг хэрэглэн нөгөө өргөслийн эсрэг юм хэрэглэхгүй. Тэрээс ямар ч нөлөө. Одоо өргөслийн юм бол яахгүй ч намдах. Яг хөө зүгээр энэ дээр нөгөө боол тавиад ирэхээр эн чинь өөрөө энэ дээр хшгээр ингээ ачаад өгч байсан бол боол тавиад ирэхээр бас дим болж өгөөд одоо энэ дээр ирэх ачаал нь шүмсэн дээр ирэх ачаал нь бас багасдаг. Боолтоо тавьж өгнө. Нөгөө өргөслийн эсрэг юм хэрэглэн хүүтэнжин бүх хэрэггүй болно гэсэн үг. Тэгээ аажимдаа нөгөө шимэгдээд бороотой ингээл явчихна. Тийм учраас эхний 12 цагийн дотор хавдааг бүр 4 цаг гэж бид нар ярьсан. 4 цагийн дотор уралдаж ирлээ. Уйчил байгаа бол уралдаж ирсний ард дээр уралдахын өмнө адууныхаа хөл шүмсийг заавал барьж үтсэж байгаа. Ямар нэгэн сунгаа юм хийсэн тохиолдолд за мэдээж нэг одоо манайхны хамгийн одоо сүүлд гарч ирж байгаа хамгийн зөв уяа бол энэ ханагар давхар гэдгийг л
зүгээр миний хувьд их тоогоод байдаг байхгүй. Энэ хөл дээр амар хичээл ирүүлэхгүй дээд хурдыг авахгүй учраас зүгээр өөрөөхөө сайхан ингэ яваад байгаа шүү дээ. Тэр чинь тэр өөр дунд нь хөлийнх нь хурд нь байгаа учраас энэ шүрмсийг л улмал хүчтэй бат бөх уяа хатан болгоод байна гэсэн үг байхгүй тэр чинь. Тэгэл тэгсээр гад нөгөө нэг дээд хурд юмыг аваад тэр зайг туулах чадвартай болно гэсэн үг. Тэр уяа бол би хамгийн сайн уяа болов гэж боддог. Тийм их хөл гараа авах нь илүү бага байна. Тэгэхгүйгээр л ерөөсөө давхиад дарж иргүүлэл зүгээр хаагүйхээр нь давхиулаад ингээл явбал амархан л энэ хөл аав. За нөгөө айхтар морийг уралдах ямар ч боломжгүй болгоод үнчээс гэдэг маань аль вэ? За энэ дотор харагдахгүй да. Энэ дээр харагдана да үнчээс энэ байна. Тэгвэл энэ хэсэг юм уу? Ерөөсөө энэ хэсэг. Ерөөсөө наад чинь жижиг гэсэн. Энэ нөхөр л гимтчихээр одоо уралдах боломжгүй. Тэг ер нь ганцхан энэ нөхрөөс гарахгүй. Ерөөсөө энд байгаа яснуудын айл нэг нь гимтгэл. Гэхдээ энэ чинь төгөөмөл байгаад маш олон үеч ярен дээр малын эмчнэрийн байнгын ярддаг юм чинь үнчээс нь төгөөмөл. Тий. Одоо энэ дээр маш энэ бол бас адилхан нэг гимтцэн ладуу байна тийм. Хоёр гимтцэн зүгээр шууд юунаас нарахт. Энэ бол ламинитны өрсөл болцаад. Эндээ ингээд. Тэгээд цусны юм уута болохгүй болцсон. Доошоо тууран жоох ингэсэн ламинитны өрсөл. Энэ бол аюултай. Дээрээс нь үнчээс нэг гимтлээс гадна дээрээс нь яс хоорондын шанц гэдэг бол дээрээс бэхлэгдэж байгаа. Дээрээс ирж байгаа. Энэ байна. Энэний бэхлэгдэж байгаа хэсэг энэ хурж ирээд энэ наалдаж байгаа. Энийг хар зүгээр сайхан юутай байгаа үстэй. Ширхтэй. Энэ дээр ширхэн зэрэг сорив байгаа үстэй. Сорив зэв шиг юм замаа замбрааг байгаа үстэй. Энэ бас гимтсэн уралдаж ирсэн ладууны хөл байгаа байхгүй юм. Тэгээ гимтээд ийм болцсон байна. Энэ бол гаднаас хамаагүй бүдүүн бороотой. Одоо ингээ харах юм бол ийм цайраад ийм хатуу бороо усцсан. Холбоо одоо энэ холбогч идэл түрээд ургацсан байна гэсэн байхгүй. Уул нь ийм байх хэвээр. Ийм байх хэвээр байхгүй. Ийм ширхэгтэй. Ийм ширхтэй байх. Ширхэг байхгүй болсон гэсэн. Тэгэхээр энэ ингээл гимтсэн байгаа тохиолдолд энэ чи бас эн чи өөрөө үений гэр гэж эндээс эхлээд ийм баг. Урдуур нь бас ийм баг. Үений гэрэн дотор байгаа гэсэн үг байхгүй энэ. Эн чи яс ч гэсэн өөр эндээс ингээ явчих. Тэгэхээр энэ дотроос жижигхэн ингээ өвтөрчихэд л энэ үеийг байхгүй болчихсон. Эний чинь бас гимтлийн та нэлээд туугаадсан шүү дээ. 100 дээрээс яах гэж 6 урд үл яг босоогоор ингээ хуурч байгаа. Дундуур ингээ хуурна. Доороос нь хуурч, дээрээс нь хуурч байна. Босоо ингээ явчих бүр бяцарсан байна. Ингээ олон төрлийн гимтлүүд байж. Тэр одоо тохиолдол болгоно өөр байх одоо жишээлбэл бяцрахтаа бол тийм тохиолдол тусгалдаг бяцарчаад байдаг юм аа ч гэдэг юм тэхүү. Тэгж ангилж үзсэн. За тэгж ангилж зүгээр ер нь хөвчлэн яг бүр амар бяцарчсан юм бол за энэ нэг дааган дээр л байсан юм дөө. Энэ доороос ингээ явцсан, дундуур ингээ явцсан, дээш ингээ явцсан. Тэр одоо яг бас уралцал ад. Тэрнээс биш юмар бад бацсан зогцсон тийм ерөөсөө байхгүй. Уралдаал ирсэн хат. Тэгэл ингээ талаараа л хөвчсөн байсан. Тэгээ зураг дараад урсан чинь хит хуурсан байсан байхгүй. Ер нь ихэнхдээ бол ерөөс дээдлийн нэрмгээс юм уу, доотлын нэрмгээс л яадаг. Яг зарим дундуур байдаг. Дундуур ингээ хуурчдаг гэсэн. За гадныхад бол яг доотлолт бол хэцүү жижигхэн имтэрсэн байгаа тохиолдолд дурангийн агалгаа игээ тэр имтэрсэн хэсгийг хусаад авчдаг юм бэлээ. Хусаад цэвэрлж аваад тэгээд ингээ орхидог. Тэгээ уралцсан тохиолдол байна. Гадаадд бол тэр Монголд бол байхгүй. Гэхдээ Монгол би бол Монголд уралдахгүй болов гэж боддог. Гадаадынх бол 1800 м пар гэж дууссан шүү дээ. Та бол үнчээс бэртцсэн бол гэмтцсэн бол ер нь уралдаан байхгүй л гэж ярьдаг. Үнчээс би түрүүний яс хоорондын шанцыг яхад л ер нь яг цогоод ирэх бах амжилт үзүүлж чадахгүй гэдэг шүү дээ. Энэ бол ер нь байхгүй. Уралдаан ямар ч байхгүй. Зүгээр адууга гүйцэтгэг бодоод маш зөөртэй юу? Зөөртэй. Гүйцэтгэг бол их юм. Зарим нь аштайхан идгээд адуугаар гүйцээд ингээ явчихж байна. Зарим нь энэ бүр энэ үе ингээд идэг бороогоор ингээд ганцхан энүүх энэ хоёр энэ нэмтэрсэн байгаа хэсгийг бороолохгүй байгаа тоххой. Энэ үеийг тэр чигтэн барьж байгааг наачиж байгаа байхгүй. Бороо. Тэгээд энийг дараад одоо над дээр 2009 онд авсан зураг 10 онд, 13 онд, 13 онд, сая 17 онд авсан нэг адууны зургууд шүү дээ энтгэн зураг. Тэгээ одоо хамгийн сүүлд нэг энэ хөл хөдлөхгүй болоод ингэсээр дээгүүрээ бас хуурч юу савхын яс бүр дээгүүрээ хуурсан тохиолдолч байна л дээ. Энэ үл тэгэхэд энэ хөл одоо бүр гагнагдаад ямар ч хөдөлгөөн гот адуугаас гүйсэж чаддаг. Одоо зүгээр энд ингээ бороосмол би гутлан дотроо хүмүүс уяашд би тайлбарладаг л энэ гимтсэн бол энэ бороо үсээд ингээ гимтлээхэд энэ үений дунд энэ барцгаар юм болчихж байгаа байхгүй. Тэгэхээр хоёр ясны дунд юм орчих гэсэн. Гутлан дотроо чулуу ичээд бид нэр хэр хол явж чадах вэ гэдэг юм. Нэг бондор чулуу ичээд хэр хол явж чадах. Яг тэрнтэй датсан болчих гэсэн үг байхгүй. Ер нь бол
Тэгээд ирэхээр чинь юун уралдах дуугач үзэж чадахгүй болно шүү дээ. За нөгөө нэг та түрүүний л одоо уяа дутууч гэдэг юм уу хич хүчилснээс болж л одоо яаж уралдааны зам гэдэг юм уу тэднээс олж юмчээс бишдэг үү? Ер нь юмчээсний бэрхтлийн гол суурь нь юу вэ? За түрүүнд би нөгөө ясны бэхжил бүрэн болоог байхад уралд дууснаас шалтгааллаа гэж түрүүс бага насны хатуундар тийм ээ. За нөгөөх нь бас уяа бүрэн ханааг байхад эн чинь нөгөө уяатан сунах хэвээр. Яс хоорондын шанц доорч байгаа дээдэлтэйж байгаа эднэр сундаг байх хэвээр. Гэтэл энэний уяатан чанар нөгөө бүрэн гүйцэд болоог байхад тэрхийг ачаал өгөөд шахаад ирэхэд харгаа адуун тэр энээсээ болоод энийг цуудгатж байгаа гэсэн байхгүй. Ясаа цуудгатж байгаа гэсэн. Нэс ясны бэхжил юунаас бол хамаарч байгаа юм байх. Түрүүнд би тэр судалгаа шинжилгээ өмнө хэлжсэн. Зарим тохиолдолд энийг үнэхээр судлах хэрэгтэй юм байгаа. Тэр кальц фосфор ихтэй юмар итгэхийг тэжээгээд байна уу? Эсвэл багтаа тэжээл байгаад байна уу? Кальц фосфор. Ер нь ясны бэхжил өгчний кальц фосфор магний гэсэн 3 юм байгаа шүү дээ. Тэгэхээр үнэхээр заримдаа бол хитрхи их кальцтай бөмбөгдчих юм бол яс одоо нөгөө ган төмөр амархан хуурдагтай адилхан яс хитрхи бэхтнийхт болоод хуурдах тохиолдол байдаг. Амархан хуурах тохиолдол байдаг. Ерөөсөө нөгөө кальц фосфор маш бага байгаад ах юм бол бас хэврэг болоод хуурах тохиолдол байдаг. Сэргэж идэрдэг. Ийм шалтгаанууд бол байдаг. Тийм ээ. За бусад нохоо мууран дээр одоо бид нөгөө жижиг амтны имлэгтэй учраас тэрүүгээр ерөнхий багцаа мэдчихэв. Адуун дээр бол тэрийг яг одоогоор судалсан. Тэрийгээр тэг тэжээгээд ингэж хийсэн юм бол одоо яриад байгаа эрцүүдийг нь тусаараа авч үзэх үү? Үзнэ. Гэхдээ кальц фосфор цуснд ясанд нь сайн байна уу муу байна уу гэдгийг цусаар тогтоож болдгоо. Яс хэцүү юм бэ тий. Тэр нь ягаад гэхээр бие махбод өөрөө кальц хэрвээ дутагдах нь бол мэдэл булчингийн хөвөл ажиллагаа алдагдаад болохгүй хүн адуу. Тийм ээ. Тийм учраас энэ дугаа яснаасаа татаад авчдаг байхгүй. За бие махбод кальц дутаад ирвэл кальц фосфор дутаад ирвэл яснаасаа аваад цуснд оруулчих. Тэгэхээр цуснд л кальц кальцийн дутагдал үүсгэж болохгүй байх нь шүү дээ. Тийм болохгүй. Бие махбод тэрийг өөрөө зохицуулаад. Тэгэхээр яснаасаа аваад ахаар одоо гүлгэн дээр архит гэж юм болж байна тийм үү? Яснаасаа л аваад идэх. Настай одоо манай энэ зүүн талын юунууд бол үхэр дээр их гардаг юм дөө. Заримдаа дундаас хавчаахаа гэж өвчин байдаг. Ясны сонирл гэж өвчин байдаг. Тэрний бас нөгөө бэлчээрт нь байгаа кальц фосфор дутаад ирэхээр байхгүй болоод ирэхээр яснаасаа авсараагаад яс сонирх өвчин болоо явчихдаг. Ийм юмуд бол байдаг. Тэгээд тэрнийхээ одоо тэр баланс юунууд нь яаж тааруулж өгнөхөр яг юун дээр бол нөгөө гадаад бол эрентген зургаар л үздэг юм байлээ л дээ. Тэрийг тусгаад тэр ясны нөгөө нэгтийг нь үздэг. Зориултын бас нэг хамт байрж хагаад эрентген зураг дараад тэгээд энэ ясны нэгт нь хэр байна вэ гэдэгт үзчихдэг. Энэ одоо хуулгаар бүтэн уралдах боломж нөхцөл мэдээж уяачаас маш их зүйл шалтгаалж байна. Таны алхам тутамд одоо ярианд өгүүлбэр болгонд байлж хаас гадна одоо уяачийн нөлөөнөөс гадна одоо ийм бэлтгэл гэдэг юм уу одоо тэжээл арчилга бусад юмнуудыг хэрэглээд хөл одоо бүрэн бүтэн уралдах боломжийг одоо дэмжийг үл юу хэрэгжилж болох вэ гэж байна. За одоо морныхоо хөлийг л бүтэн сайхан уралдчмаар байна шүү дээ тий. Тэгээ яг мэдхгүй чадахгүй юм уу эсвэл одоо нөгөө янз бүрийн алдаа уяач хүн чинь байнга суралцж байгаа юм чинь тэгэл эн чинь наадан болгонд уралдах газар хаасайг очиж уралдаж тэр газар тийм болгоод очиод үзэх боломжтой. Тийм ийм тижээл өгөөд сайхан болно гэж хэлж чадахгүй тий. Тийм юм тариа өгөөд сайхан болно гэж би хэлэхгүй. За миний зүгээр л уяачтад өгдөг зөвлөмж юу юм бэ гэхээр нэгдүгээр уяах гэж байгаа адууныхаа галбир хийц юм мэдээж уяач болгон харж байгаа бах тий. За би зүгээр малын эмчийнхэн зүгээс хэлэхэд тэгшхэн хөлтэй адуу аваарай л гэж хэлнэ. Тэгшхэн хөлтэй. Тэгэхээр хөл маань яг ийм тэгшхэн байх хэрэгтэй. Бүрэн дээрээс доош яваад татсан шугам туураны яг гол хэсэгт татсан бууж л байх хэрэгтэй гэсэн. Ийм тэгшхэн хөлтэй байх юм бол адуу жигд биеийн жин ирж байгаа учраас хөл гараа авах нь бага байна. Хоёрдугаар ийм хөлтэй адуу байх юм бол дотор тал дээр ачаал ирдэг учраас дотор тал дээр гэмтэх хэрэгтэй. Нааж хөлтэй адуу байх юм бол гадна тал дээр ачаал өрөөр хөлөө авах гэдэг тохиолдол байдаг. Хурд гэдэг юм бол тэгээд удмаа дагаад ирчихэж байгаа тийм. Ийм хөлтэй байсан ч хурдан байж болно. Гэхдээ ийм хөлтэй адуу хурдан байгаад уралдуулахад би жилдээ 1 юм уу 2 л уралдуулаарай гэж хэлье. Ийм хөлтэй адуу байсан ч гэсэн ялгаа байхгүй. Яг тэгшхэн хөл одоо зарим адуу яагаад гэвэл зарим адуу хөлөө авахгүй олон уралдсан ч зөв зүгээр байгаад байгаа. Тийм ээ. Манай нагц ах маань тэдний цоохромор би өөрөө ч бас уйжсэн. Ерөөсөө хөл авах олон жил уралдсан. Жилд 5 6 тэр уралдажсэн тохиол байдаг. 7 8 ч уралдсан тохиол байдаг. Хөл авч үзээгүй. Тэр адууны хөл бэрвхий богинохонтой хөл
тэгшхэн байхгүй. Тийм учраас хөл авахгүй л яваад. Тэгээ өнөө олон хурдаа одоо нөө зөндөө байна. Олон сахиуралцсан хөл аваагүй ингээл явцсан. Тэр бол яг тэгшхэн хөлтэй л байгаа хатуунууд гэсэн үг. За мэдээж хөл би хоёрын харьцаа юмудаа би харж байгаа хитрхи том чэйжтэй мундаг том биетэй мөртлөө хөл нь нэрийнхэн жижиг юм байх юм бол хурдан байж магадгүй. Гэхдээ тэр адуу тэр биеийг авч явахдаа ачаалал даахгүй гэсэн үг. Нэг уралдаан байж болно, хоёр уралдаан байж болно. Илүү чадахгүй гэсэн үг. Тийм учраас илүү чадахгүй учраас хөл аав. Тэгэхээр нэгдүгээр миний өгөх зөвлөмж бол нөгөө юугаа харж агаад хэд удаа уралдах уу, нэг уралдах уу, хоёр уралдах уу тий. Тэрийг л мэд. Хоёр дахь миний өгөх зөвлөмж хөлөө хамгаалал урьдчилан сэргийлнэ гэвэл туулгалт гэдэг юмыг өгнө. Тийм ээ. За мэдээж энэ юунаас хөлсөөр янз бүрийн кайцвас янз бүрийн нэмэлт хичээл өгчөд буудах юм ерөөсөө байхгүй. Кайцвас нэмэлт хичээл өгчөд буудах юм байхгүй. Гуравт нь юу гэхээр ер нь явуулж ирснийхаа сунгааны ард дээр дандаа хөлийг барьж үзээрэй гэж хэлнэ. Сунгааны өмнө болон ард дээр дандаа хөлийг барьж үзээрэй. Барьж үзэхэд ерөөсөө асуу. Манай зогсож яхад нь ингээ бариад. Зогсож яхад нь ингээ барихад бол адуу эмзэг байсан ч хөлөө татдаггүй. Ингэж нугалж агаад энэ шүрмсүүдийг суллж агаад ингээ барьж үздэг. Өнгөс нуглах шүрмс, гүн нуглах шүрмс жоохон даралт өгөөд энэ шансууд дээр ингээ даралт өгөөд үеэр нь ингэж нуглаад ингэж бариад ингэж үзээд тэгээ эмзэгэл юм байна уу ингээд урд хоёр заа бүр хойд хөлөө бай гэхэд урд хоёр хөл дээр дандаа тэгэж үзээд хойд хөлн дээр бол харьцангуй одоо эмгийг үүсгэх байгаад үүсэх байгаад тий. Яг бол хойд хөл уралдаж байгаа бол хойд хөл уршин бүрхэж өгдөг. Урд хөлн дээр урд хөл бол биеийн чинь хурж ирээд ингээд авч байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр газар хатуу нөгөө хөл дээр ирж ингээд ирнэ. Дээрээс бүх биеийн чин ганц хөл дээр ирж байгаа. Яг ингээд өчөөл аваад ихэд 3 хөл газраас хөндөрсөн энэ хөл гიშгцэн энэ махалж байгаа шиг газар юм дахилзаад гიშгэж байгаа. Тэгээд татаад чахгүй шиг татж байгаа шүү дээ. Тэгээд ингээд явж гэсэн үг. Тэгэхээр тэр замыг туулах юм дээр байнгын ингэж явж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ дөргөлт мөргөлтийг шингээж авах. Туурай энэ хойдлороо мангархаа байна тий. Гахаа энэ ангархаа байна. Энэ яг дахиулж явах ингээд тэлж өгж байгаа шүү дээ. Амаржины үр энэ дотор амаржины үр өсөж байгаа. Манайхын юу энэ зөөлөх юм цагаан юм харагдаж байна уу тий. Энэ цусны судсаар маш баялаг байдаг. Адуу гიშг гэхэд өөр энийгөө тайраад тастаад ингээд гიშг гэхэд эн чинь порлон шиг юм байна. Порлон усан тавих юм бол усыг дотор шүүгээд авч байгаа тий. Базангууд гаргаж байгаа шүү дээ. Тэр шиг эн чинь порлон шиг юм байна. Цусаар дүүрэн байна. Базан юу адуу гიშгэн гут энэ төлж өгөө цусны цус дээшээ усан дээшээ болтго. Буцаа хөлөө өргөнгүүд дахиад цусаар дүүрдэг. Гэхдээ байн тэнд цус тогтогшоол байна гэсэн байхгүй эргэлдгээр эргээл явж байна. Зүрхнээс гараад хэдэн минутын дараа гэдэг үлээ зааж 6-7 минутын дараа чи буцаал энд ирсэн нөө цусны улаас чинь зүрхэнд буцаал үрээд байна гэсэн үг байхгүй. Ингээ эргэлдээ өнөөс ганцхан хэмжээ тогтогшоол байдаг юм бол биш шүү. Гэхдээ энэ бол цуснаар баялаг юм. Тэгээ энэ өөрөө тэлдэг амарчны үүрэг юм чинь гүйцэтгээд ингээ явж идэг байхгүй. Тэр их дээрээс ирж байгаа тачаал даралт юмыг өөртөө шингээж аваад ингээ явж идэг гэсэн үг. Уралдааны дараа энэ тижэл дэлтмэлхээс илүүтэйгээр одоо ингээд мөр тар сунгаанаар ч гэдэг мачаал авлаа шүү дээ. Тэг ирснийхэн дараа энэ одоо энэ амьдын жиний бүхэл бүтэн амьдын жин авж байгаа энэ хөл гарыг амрах массаж гэдэг юм тийм цэгэн массажууд байх уу? Цэгэн массаж байх. Би зүгээр хамгийн сайхан юм бол зүгээр л хөд уусанд л сайхан суучих. Хэдэн хөд усаар 30 минут өстэй л яасан даралтаа усаар затсан ч болно. Эсвэл жоохон эсхий ингэж барьж байгаа дээрээс нь өөр байхгүй гомрууд бол хэцүү шүү дээ тийм ээ. Дандаа худын хажууд байгаад тах. Зүгээр эсхийгээр ингэж гутнагийн гоожуулж болно. Одоо сүүлүүд яг нөгөө юу дүрхээд байгаа шүү дээ. Гипс гэдэг цагаан дүрхээд байгаа шүү дээ. Болон тэр хөл амраах зорилттой дүрхэж яхад урдах юм байхгүй. Яг эцсийн үрд би бол гипсийн ус бол хамгийн үнэгүй болдох хамгийн юм байгаа. Бараг тэр гипсээс илүү усан илүү хэмжлэгээ болж мэднэ. Та олон газар дуудлахаар явдаг бах. Ер нь аль аймаг гэдэг юм уу? Хаана ер нь одоо бас нөгөө та уралдааны замтаа холбоотой гэж ярьлаа шүү дээ. Хаана одоо энэ хөл гарны гэдэг юм уу гэмтэл сувгийн дуудлага илүүтэй байх шиг ажиглагддаг. Өөрөлд тентгийн хуршоо хатаа учраас хатасах ихтэй учраас тэнд бол тэгдэг. Тиймэрхүү ажиглалт байх уу? Байхгүй. Тэрийг би өөрөө ямар 21 анги бүх юмд олж авах. Миний үзэж байгаа юм бол Улаанбаатар хотын тойронд л үзэж байгаа шүү дээ. Бүр хот дөнөөс дуудах шамарч боломж байхгүй байгаа. Өдөө бол хэр байдгийг мэдэхгүй байна. Яг тэр нутаг улмаас тийм болно юм болно гэж хэлж чадахгүй. Боломж байгаа. Тэр адуу ч өөрөмтөг орондоо тасцсан юм чи. Тийм хичнээн хатуу өрсөй байсан ч тийм тасцсан байгаа юм. Та бүхэн дуудлага өгөл одоо хөлбөмбөлөгдсөн байна. 12 цагийн дотор гэдэг юм уу нөгөө таны түрүүний хэлсэн
өвчин намдаа хүрсэл дарга имчилгээ хийгээд нөгөө хүүд усаар саужийн тавьчаад одоо дуудлага өглөөхэд та бүхэн ямар хугацааны дараа очих боломжтой вэ? Ерөнхий янз бүрийн юмнууд аваад очих. Эрдэнэ юмнууд аваад очиход юунаас хамаарал за одоо дуудлага байна үнэхээр шөнө мөн бол бид хэцүү л дээ үнэхээр чадахгүй шөнө бол тийм ээ. Зүгээр яг нь 24 цагийн үйлчлэг үзүүлдэг имлэг биш. Бид нар бол нэг ажлын хажуугаар мал эмнэлгийн хүмүүс сургалтыг явж байгаа ингээл явж байгаа юм чинь. За өдөртөө энэ төр бол цаана үсрээр цагийн дараа л очно ч гэдэг. Хотын өрхөн бил. Хотын өрхөнд Орон нутгаар явд юм уу? Яг орон нутгаар бол гэмтээ бүр болохгүй өөртөө янз бүрээр үзээд адуун доглоод одоо нэг сар шахуу энэ төр болчдөг шүү дээ. За тэгэл энэ одоо үнэхээр ясныг гэмтсэн болов яатсан бол нэг баталгаатай мэдээд авчих гэсэн тохиолдол орон нутгаар руу дуудлага очиж байгаа дөө. Очих юм байна тий. Очно. Нөгөө километр интересийн шалтгаалаад дуудлага нь хөлсөн тэрүүгээр тохирол явчихна. Тэгээ ганцхан нөгөө хөлийг ихгүй шүү дээ тийм ээ. Өөр олон бид нар шинэ дуран гар амьсгалын дээд замын эмгийг үзнэ. За яхагоор гүний хэл юмуд бас үздэг юмрхүүл юм байна. Цаг маань ер нь хэрэг байгаа. Болцсон уу? Болцсон уу тий. За тэгвэл ерөнхийдөө бол хэлцэн дээр тийм бол би сургалтыг ганц асууж байгаа. Та бүхэн бас нөгөө орон нутгийн малын эмчнэрт хандсан одоо зориулсан сургалтуудыг нэлээд зохион байгуулдаг гэсэн тийм. Тэгэхэд сургалтанд хамрагдсан малын эмчнэр маань бас хэрэг үр дүнтэй ажилтдаг юм болоо ямар сургалтууд зохион байгуулсан байдаг вэ? Бид нар ер нь мал эмнэлгийн үндэсний сургалт хөтөлбөрийн үнэт бол нийтдээ нэг 2005 оноос хойш одоо хүртэл ингээ үргэлжлээл сургалт маань яваад байна. Тэгээд доторх нь сертификат юм гардуулаад ингээд явцдаг. За хурдан мөрний сургалтыг зохион байгуулдаг. Тэр бол 2000 оноос одоо хүртэл зохион байгуулж байна. 1000 гаруй малын эмч суусан байдаг. За энэ дотроос яг манай дээр мөн дадлагжигч малын эмчгээд одоо хүртэл хэрэгжүүлээд явж сүүлийн 4 жил хэрэгж 6 сарын хугацаанд манай дээр хамтарч яг манай ажилтан шиг байна дуудлага мөн бид нар өөрсдөө тусгай хөтөлбөр гаргаад хичээл зааж өгнө. Адуу малан дээр дадлах хөл гарна болт мол тавих нэг бүрчлэн зааж өгдөг. Ингээ гарч байгаа. Эндээс төгссөн гарсан залуучууд голцоо мал эмнэлгийн сургалт төгссөн шинэ залуучуудыг авдаг. Тэгээ энэ гарсан залуучууд маань одоо энэ нэргэн тойрны жижиг амтны эмнэлгүүд, нохоо муурын жижиг амтны эмнэлгүүд байна. Бас энэ адууны эмнэлгүүд байна. Энэ нөхөр бүгдэнд нь л хамрагдаад харьяалагдаад ингээл ажиллаад нэлээд үр дүнтэй сайн ажиллаад ингээл явж байна. За орон нутгад бол бас яг уу эмчнэр маань нэг хэсэгтээ нэлээд сайн бас эм тариамтай болоод ажиллаад ингээл явж байгаа. Манайхтай хамтарч ажилласнараа. За фермерүүдэд сургалт зохион байгуулдаг. Тийм ээ. Үхрийн эрчимц мал аж ахуй юм юмнууд махны чиглэл, сүний чиглэлийн юмнуудад бас манайх хамтарч ажиллаад сургалт юм зохион байгуулна. Шаардлагатай бол очиж одоо зөвлөх үйлчлэг гэдэг юм ийм бас хэрэгжүүлэл ингээл явчихдаг. Ер нь мал эмнэлгийн салбарын нэлээд олон юм л ажиллаад ингээл явж байгаа л та тэгэхэд. Тэгээ надаас гадна өөр манад чинь жижиг амтны 10 гаруй малын эмч байна. За энэ сургалт хариуцсан үнэтэй бас нэг 10-аад малын эмч байна. За малын эмчээр ажилладаг гэсэн манай байгууллага. За тэгээ бидний урилга хүлээж авч бас хүртээмжтэй сайхан ярилцлага бүр ингээд таних одоо үзүүлэнтэй ярилцлага гэсэн тэрэнд дэмжтэй баярлалаа. За баярлалаа. Та бүдний амжилт бас амжилт хүсье. Морьд Монголчуудын мөнхийн өмг шиг.